Үзэгчдэд оройн мэнд хүргэе. За, би өнөөдөр Монгол орныхоо зарим нэг зүйлийг онцолж харуулахаар гарч ирлээ. За, манай Монгол орн бол их онцлогтой орн. Жилийн дөрвөн улиралтай, савл хэвэл цунами болоод талыг алаад байхгүй, үлдсэн талыг нь газар хөдлөөд байшин нураад алаад байхгүй. Ер нь бол их боломжийн амгалан тайван орон. За, язгуур урлаг, соёл урлаг, ёс заншил гэдэг бүх юм дэлхийгээс цорын ганц онцлогтой орон. Жишээлбэл, одоо Монгол хүүхдүүд ингээд газар шороон дээр хорхой шавжтай тоглож байгаа юм бол Европын хүмүүс хараа бөө юм бол бөө ба гэдэг. Тэгээ Монгол хүүхдүүдээс нэг шоргоолж аваад бөгсийн долоох юм бол Монгол ээж зүгээр зүгээр гясалдаагаа өгч байгаа, ингээд орхич та очихоо. Монголчуудыг тэгдэг, та тэр цонх руу очиод оочирлоод аваарай гэхээр заа гэж ийшээ явахдаа за энэ чи хэн таньдаг билээ, за тэрүүний ээж нь ажлаасаа гаццаа, яавал урдуур нь дайрах уу? Хэзээ ч оочирлоно гэж боддоггүй. Яавал оочир дайрах вэ гэж боддог. Энэ чинь бид нар чинь онцлог байхгүй юу, сөрдөө тэр чинь. Тэгэхдээ муухай юм биш шүү дээ. Яа тийгээ сурчихсан юм чинь. Өөр нэг ойлгодоггүй зүйл байна. Тэр зүйл бол тэр Европын тэр хүмүүсүүдийн эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн хоорондын харилцааны асуудлыг би ойлгодоггүй. Би зүгээр ойлгохдоо болоод тэд нарт хайрлах юм, бахархах юм, харамлах юм хэтэрхий их бага байдаг учраас нандин зүйл байдаггүй болов уу гэж боддог. Ямар ч байсан тэр хүмүүсийн хоорондын харилцаа хэрхэн яаж өрнөдгийг харьцуулсныг хамтдаа харъя. Манай гэрт тавтай морил. <gasps> Oh my gosh. Ямар гоё гэртэй юм бэ, Хонгор минь. Үгүй, чи илүү гоё байв. <gasps> Аа, мэдээ. Улам та сайхус минь. Йоо, чи ямар гоё. Секси юм бэ те. Үй, бүр мэдж байгаа. Э, сахиус минь. Хараалаа тийм. Чи ямар тачаангуй юм бэ те. Оо, бүр мэднэ. Аа. Хараалаа. Уучлаарай. Ингээд хоёулаа нэрээ танилцлаа. Уяна танилцаагүй явж байгаа юм шүү нэрээ. <laughs> Мартсан явж шít. Уучлаарай, намайг Джессика. Аа, намайг Джек. <gasps> Джессика Джек. Их гоё тохирч шүү, Хонгор минь. Суугаач. Үй, ямар гоё халуухан өнгөтэй байдаг юм бэ? Чи илүү халуухан байна, Хонгор. Аа, мэдж байгаа. Ёо, хараалаа. Уучлаарай. Өөр дээр чи ингээ хөлөө тавьж байгаа уу? Аа, хараалаа. Тэгвэл бүр давраад хоёуланг нь тавьчих. Оо, хоёр хараалаа. Йоо, ямар Чи над хараалдсан ягаа үзгээд нааш төхүүлээч. Ой, бололгүй дээ, Хонгор минь. Чи ямар гоё юм бэ? Үнэр чи ямар гоё юм бэ? Аа, мэдж байгаа. Солиорчлоо. Өш, уучлаарай, ингэж чи найз залуутай байлаа. Байлгүй яах вэ? Яна, мартсан явж штэ. Юу? Сая чи бид хоёр нөгөө нэг танилцдаг үйлчлэг дээр үлдчихэж. Яна гайгүй байгаа хөөрхий минь. Яна за яах вэ? Өөрөө тэг одоо учраа олно үсттэй тий. Тийм дээ. Чамд найзгүй байхгүй үсттэй. Байгаа ш. <gasps> Саяны чи бид хоёр танилцдаг үйлчлэг чинь манай найз Бүсгүйн төрсөн өдөр юм биш нээрээ. Үгүй, тийм үү? Яна. Яг тийм бэ. За яа. Учраа олцгооно үсттэй тий. Уучлаарай, хоёулаа энд ингэж удаад яах вэ? Танай унтлагын өрөөнд орвол ямар вэ? Яг зөв. Чамайг хэн гэдэг билээ? Джессика. Намайг Джек штэ. Ингээ эд нар ингээ нэр усаа мэдээгүй байж уулзахаараа турж ухсан тугалын сүнс шиг бие биенийгээ барьж идчих гээл сонин улс. Эд нар юм богинохон хугацаанд учирдаг болохоор хагас нь хүртэл их богинохон байдаг. Тэднүүс юм богинохон учралтай, богинохон дурсамжтай, богинохон түүхтэй амьдардаг гэж би ойлгодог. А харин манай монголчууд бол шал өөр. Харин монголчуудын эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн хоорондын харилцаа хэрхэн яаж өрнөдгийг харьцуулсныг хамтдаа харъя. Эмоц Production үзүүлж байна. Намар цагийн шинэ уран бүтээл. Ой! Яагаад загас барихыг оргисон газар загас бариад байна? Юун загас? Энэ юу юм? Өө, энэ чинь манай тижээнэл загас хөө. Би загсаа салхилуулж байна. Ой ахаа, энэ загаснуудаа усанд сэлүүдээ сайхан усалж усалж байгаад шүгэлдээ цугларахаар нь гэртээ харьдаг байхгүй бөөнөрөө. Үгүй харъя хөөе. Тэг. Хар за. За! Сэлээрэй! Загаснуудаа сэлээрэй! Сэлээрэй, сэлээрэй. За тэгээд шүгэлдээ дуудаач. Хэнийг? Загаснуудаа. Ямар загас? Юун загас? Гоё өдөр Инээдмийн Entertainment Show тоглолт соёлын төв өргөөнд 8 дугаар сарын 25-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Хоёроо загсаа. Тавтай морил гоё өдрүүд үргэлжилсээр. Зав чи чамайг хэн дуудсан юм? Ё ё ё ё ё ё ё. Намайг онцсон. Өө. Би нөгөө чамд сюрприз барих гээд нуугдчихсэн чинь чулуу өрөө танк гэж зогссон намайг. Би өстө яг мэргэн оносон биз. Чи аймар гоё оносон. Гэхдээ өвдөөгүй. Би харин танай цагаан нохойг гэж бодоод чи хөдлөхгүй байгаа гэсэн юм аа даа чи. Тэгсэн чи байсан биш. Аа. Ямар орой ирдгийн. Аа. Харин эрт ирэх гээд наашилж явсан танай хоёр бөгшөө унтаж өгөхгүй гэрийнхээ гадуур жаажигналдаад яваад. Тэгэхээр энэ урд голын ирэх тэр гэвчээс арай өөрөө унтцсан байна би. Их удаа хүлээв үү? Зөндөө л хүлээлээ штэ. Хөөе Оги. Яасан. Хоёулаа тэр дүрсний араар орох уу? Яасан ч яах вэ? Йой. Эсвэл тэр үхэр тэрэгний доогуур шорох хоо. Үхэр тэрэгний доогуур нь дээр юм шүү. Йой. Ямар тэнэг юм бэ? За яах юм бэ? Энүүхэн дээр яач та. За тэгвэл наа чи яачих юм уу? Тэгье. За. Йоо, харанхуй болцсон биз дээ. Ер нь бүрэнхий болоод хүн малын хөл татарцал байж шүү. Хүмүүсээс нээрээ нуугдаж уулзах гэж ёо. Харин тий эртэд хоёулаа пунцаг бугаас зугтааж байгаа талгаан дээр бүдэрч унаа үсттэй. Тийм шүү дээ, би өстой ингээл түлхэцсэн. Тэгээ би тэр дээр чинь шээгээл өгсөн шүү дээ. Мөө тэгсэн юм уу? Тийм шүү дээ. Хардаг байж. Хөөе. Юу вэ? Тэр юу вэ? Яна, аль. Баз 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 баз. Цугтай. Хүн үү? Хүн гэхэд дараа л өөр юм байна дээ. Ийм хүн гэж байх уу? Тэр танай адуу аргамжаатай байгаа юм шүү. Адуу юм шүү. Тийм байна, танай морь байна. Өө. Доошоо суучих уу? Ямар дээшээ суултай биш үү? За тийм дээ. За тий. Йой. Йой. Чамтай уулзахад нээрээ бөөн юм болох юм аа нээрээ. Мөө морьтойгоо наашаа шогшоол явж байхад л хөө хамаг би салгалаад өвдөг чичрээлгөр. Өвдгийн маань дагаж морь чичрээл хоёр талаа зэрэг чичрээл хоёлаа бид ирж. Зүрх чи энэ дотор энэ тэндгөө бал бал зүгээр. Хөө аймар юм болох юм аа нээрээ. Тэгэл ингээл орой болохоор чамтай уулзаад суухаар аа. Йой яаж дуугараад байгаа юм бэ? Аа ч шиг аймар тэнэг дуугарсан. Үгүй харин чамайг харахаар ингээд хэлэх үг олдохгүй ичээд аа. Йой хүн ичээлгээ чинь ямар тэнэг. Йой. Тэнэг юм хоёулаа нээрээ. Аймар тэнэг дуугараад байх юм чи өөр. Бантахаараа хөөс тамааг барьж штэ. Йой. Хөөй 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 хөөй. Чи ямар гэрийнхээ шалыг угааж байгаа юм шүү дээ. Өө бас тийм дээ. Тийм шүү дээ. Наашаар ямар гошин царайтай юм бэ? Йой. Чи өстө тэнэг болдроо шүү нээрээ. Хөөй. Аль наашаар ямар тэнэг нүдтэй юм бэ? Тоглын нүдтэй адилхан харагдаад. Йой. Миний нүд ямар байна? Үнэгний нүдтэй адилхан байна уу? Чи нээрээ үнэгний нүдтэй адилхан биш үү? Сарны гэрэл тэгж харагдаж байгаа юм уу? Соли доличоод нэг сонин. Солир байна уу? Аа үгүй зүгээр булангаараа харж байгаа чи юм бэ? Дандаа ингэж аймар жоохон ингэж хардаг байхгүй юу? Нээрээ. Өө. Өглөө би энэ урд хөтөл дээрээс хэдэн адууга дурандаа байж танай гадаа нэг морьтой хүн буугаад мордонлээ. Өө за. Харсан мó готов мó болдруу байлээ. Араа чамайг эргүүлээд байгаа юм биш үсттэй. За яшка готовтой хардаад байгаа юм. Аа за. Нээрээ маргааш өглөө би аймаг руу ачигдахаар болсон. Өө яагаад? Цэрэгт явахаар болсон. Өө цэрэгт явах болсон юм уу? Тий, цэрэгт явах болсон байна. Тий. Тэгээд тэрний далимдуулаад өглөө эртүүх чинь сумын төв ороод чинь сумын төвд очиод ахыгаар орсон чинь кино гарч ийн нээрээ. За. Хөө зурагтаар нь кино гараад би авдрынх нь өмнө ингээд цувцайтал сууж байгаа зурагт үзлээ. Тэгсэн зурагтан дээр нь хоёр эрэгтэй эмэгтэй хоёр хүн гараад аа хоорондоо үнсэлцээд яа. Яах гэдэг болтроо юм оо чи юу лээ? Нэг юм ярьдаг. Ваа. Йоо, тэр юм ярьж юм бэ? Би сая юу ярьж илаа? Коно ярьж байсан биз дээ. Өө тийш дээ, нэрийг хянуу ярьж байсан юм биш дээ. Чи нэрээс мартлаа авах юм аа намайг нэр. Тий, нөгөө хянуу. Тэгээ байж байсан нөгөө хоёр чинь гүйлтэл гар гарнаас бариад гүйлдээд байгаа. Гүйлд гүйлж байгаа л эрэгтэй нь эмэгтэйгийнхээ хүзүүн дээрээс олзоод аа. Яах гэдэг болдгоо ч юм одоо чи юу вэ? Тэнэг юм ярьж юм. Яа тэнэг юм бэ? Йоо. Тийм юм чи тийм юм. Хөөе. Чиний наан мэдрэл чинь зүгээр биз? Зүгээр яасан. Хормой доогуур чи хорхой гүйгээгүй биз? Гүйгээгүй яасан. Татуга ятуга татуга ятуга гэж янз бүр болоод байгаа чинь. Тэгээд би мөн хэдэн хонио эргүүлчихээ буцаа явж байсан орсоогоо нохой дагаад болдгоо. Зов ч юм уу харь яах гээд байгаа юм. Тэгээд хөөлөө. Юу нохой яриад байгаа юм бэ? Юу ярьж илаа нэр? Коно ярьж байсан биз дээ. Тээштэй нэр хянууштай нэр. Чи нэрээс та мартал авах юм аа намайг нэрээ. Тий, нэрээ хянуун дээрээ нөгөө эмэгтэй нь эрэгтэйгээ цохидоггүй билээ. Цохихгүй. Цохихгүй байна уу? Цохихгүй. Тэгэл нөгөө хоёр чинь хөтөлцгүүсээр бол бичгэн гараад дууссан ёстой. Хогийн дуусдаг кино байлээ. Чи нэр надад ямар уу? Аа. Хээ гэдэг үг гэж байгаа. Ойлгоо. Аа тохоо юу? Хээ гэж үг. Би бол чамд дуртай. Өдөр хонио хариулаад гэвчихэн дуртай, орой унтахдаа чамайг бодоод дуртай. Энэ өдөр болгон дуртай байдаг. Хүй. Цааш хүн яваад байна уу? Хэн бэ? Харалдаа чи хэн бэ? Сөрөлтүүдээ. Хүй, нуугдах уу, нугтаах уу? Номоо царайгаа харуулчаач та одоо тэгвэл гуйж штэ номоо. Царайгаа харуулчаач тэ, би чамаас гуйж байна. Танайх манайх хоёр одоо саахал буугаад 5 жил боллоо. Би чиний хойноос гүйгээд 2 жил боллоо. Гараас чи хөдөлж яваад 1 жил боллоо. Ингээд 8 жил болоход нэг ч удаа царай гэж харсангүй штэ би. Анх чамайг араас чинь хараад дурлсан. Одоо би яг ямар хүнд дурлчаад байна. Осолгүй л эмэгтэй хүн байгаад байгаа юм даа гэхдээ. Номоо гуйж штэ. Би маргааш тэр аа юу вэ? Ёо баригдсан. Гიშгүүлдэ штэ та хоёр одоо хөөе. Харц юм уу? Ахаа, манай хоёр болцож исэн юм биш штэ ха. Би бүр гайхаад байхгүй юу? Хаашаа хөдлөөд явж ирсэн чинь урд нэг юм гэх байхгүй юу? Энэ тарвага одоо юу орой хошгодог болцсон юм гэж бодоод явж байна. Тэгээд байж нэг мараас гэж явж манай алдсан бухын ороо одоо арай гэрд орж гэнэ үү даа бурамдаад авчих гэж бодлоо. Тэгээ ингээ нэг юм бодож зөрөөд байгаа байхгүй юу? Гэж тарвагыг бух эргүүлнэ гэж байх уу гэж. Тэгсэн манай хоёр болцчихсон. Та хоёр мөн дуутай шуутай болцсон шүү нээрээ мөн. Тэгтээ та хоёр бас дэвшилтэй байна. Намайг одоо бас царай царайгаа хараад болцож байна өө та хоёр чинь. Би одоо бол царайг нь хараагүй шүү дээ. Аа, юу хийц байгаа? Өө бид хоёр сая хянуу яриад өө. Юу? Хянуу? Биш ээ, коно гэж. А коно ярьсан. За одоо арайч та коно моно кано мануу ч шиг одоо наадах нэг кино гэж хэлчихээч. Кино. Англиар надад чи мүвэ гэж байгаа заа юу. Чи мэддэггүй юм, англиар нь юу вэ гэдэг гэж шээ. Юу вэ? Тэг юу вэ? Чи арай нэртэйгэр бүүвэ гэж чи. Мүвэ. Залуу хүн байна чи одоо юм унштаа. За ой төө нөхөр минь маргааш хоёулаа циркт явах юм байна штэ. Тийм штэ. Яа, циркт явна. Намаа би циркт явах гэж штэ царайгаа харуулчаач штэ гуйж штэ. Урганы үзүүрээ явуулчих тэгэл чи ингээл авна штэ. Төө адилхан ирүүлсүүд байна да. Найз нь одоо маргааш циркт явах гэж байна. Тийм байж одоо нэг ч удаа би үеийнхээ охинтой нүүр нүрийг хараад орой үдшиж болцож сууж үзсэнгүй штэ. Найз нь нотгойтой хэсэг болзоод сууж үзэх үү. Энтэй юу? Аа. Чи надад балиар юм а болооч чи одоо. Эмоц Production үзүүлж байна. Намар цагийн шинэ уран бүтээл. Ой! Яагаад загас барихыг оргисон газар загас бариад байна? Юун за? Энэ юу юм? Өө, энэ чинь манай тэжээмэл загас хөөе. Би загсаа салхилуулж байна. Ой ахаа, энэ загаснуудаа усанд сэлүүдээ сайхан усалж усалж байгаад шүгэлдээ цугларахаар нь гэртээ харьдаг байхгүй бөөнөрөө. Үгүй чи харъя хөөе. Тэг. Хар за. За. Сэлээрэй. Загаснууд сэлээрэй. Сэлээрэй, сэлээрэй. За тэгээд шүгэлдээ дуудаач. Хэнийг? Загаснуудаа. Ямар загас? Юун загас? Гоё өдөр Инээдмийн Entertainment Show тоглолт соёлын төв өргөөнд 8 дугаар сарын 25-наас эхлэн өдөр бүр 19 цагаас. Хоёроо загсаа шаарчлаа. Эмоцод тавтай морил гоё өдрүүд үргэлжилсээр. Одоо энэ одоо цэрэгт очиод нутгийн дээр унагна. Энэ өвөр хангай хоёр балаа гэж. Хонь наадах чи одоо. За. За, алей найз нь сууж үзээд ирэх заяа. А чи эр хүн байна да, насан турж байгаа бас цэрэгт явах гэж байна. Үеийнхээ хүнтэй бас царай марыг нь хараа болзоод үзчихээ байцгаая. Дүм. Аа чи. Өөрийн мэдэлгүй ингэдэг юм биш үү хөөе. Тийм шүү дээ. Ямар эвгүй байдаг золиг вэ? Ачаал наа отгоч яасан мохов. Үнэг шиг харагдсан юм. Мэднэ угаасаа өөрөө. Одоо өөрийн мэдэлгүй гэдгийг юм. Өмөө гуйж штэ царайгаа харуулж штэ. Би 365 хоног явна. Би чиний царайг нэг л удаа харчих юм бол өдөр болгон сэтгэл дотроо би царайг чинь бодно штэ номоо. Нээрээ харах юм уу? Нээрээ! За найзуудаа. Найз охиныхоо царайг харах гэж байгаа шиг байна шүү. Та хоёр гэрч шүү за явахгүй. Харууллаа штэ. Би бэлэн бай. Яасан бэ? Номоо. Чиний царай арай гойд улаан уу юу? Хоёр хөөрөгний толгой авдраа тавьсан юм шиг юм шүү. Тийм аймар улаан байна уу? Арай л улаан юм аа. Тэгэхдээ жаргалтай хатны хацар улаан гэдэг надтай уулзаад жаргалтай байгаа биш үү? Хацар нь улаан ч гэсэн гоё яана. Өөтөө. Чи намайг харахаараа ии гэдгийг чинь намайг харвал бүр аа гэх хүний. Ээ. Тэгэхдээ чи бол энэ голын голын ганц цогоон шүү дээ. Надаас. Яа, ядаргаатай мэднэ. Хай. Яас ичсэн үү? Аа, тэнэг болтроо. Тэгээд байвал энэ авиг тэр чигт нарчин шүү. За явлаа. Хөөе хаачих нь вэ? Харин орой болчихлоо тэр лүү ордог юм уу? За би ч гэсэн эртхэн шиг мордъё доо. Маргааш өглөө эрт цэрэгт явах юм чинь. Маргааш өглөө гаргаж ирнэ үсттэй. Харин гаргаж өгч амжихгүй байхаа сайн яваад очоорой. Яагаад? Үнээ малаа саагаад ажил ихтэй. Өө би юу тэгвэл гялс цэрэгт явчаад гялс хүрээд ирнэ. Би чамайг хүлээнэ за. Яана? Хүлээнэ. Үлээнэ гэдэг юм уу? Юу гэж үх гэж хүлээх вэ? Хүлээнэ гэж Аа, хүлээх юм уу? За тэгээрэй. Өөр адинтай сууч ба тэр голт болдруутай сууч би чамайг тэгээд нэг нүдэрээ харахгүй штэ. Юу гэж дээ би угаасаа бэлэн штэ. Бэлэн. Би чамд бэлэн. Гэр мэрээ барьсан юм уу чи чинь? Би гэрээ барих юм уу? Хэн барих вэ? Би барих үү? Чи барих байхаа. Аа за. За тэрийг ч аавд ирэхэд бэлтжибэл би дээ. За. Явахаас өмнө нэг үнэрлэчихье л да. Намайг уу? Тий. За. Хөө хөө яагаад вэ? Үнэрлүүлээ. Аа манай хүрэн бух шиг ингээд дайлаа. Мөргөх гээд байна уу гэж бодлоо шүү дээ. Духан дээр нь цэргээс ирж байгаа үснэ. Одоо би дээл дээр нь үнэрлэе. За. Аа нусаа наамар гэж ямар гоё үнэртэй юм бэ. Алив дахиад нэг. Аа яриа нэр гоё. Йоо, бурхан биш үү ямар ария болчих шээ. Өглөөний хянуун дээр нэрээ хой хой. За хэрэггүй шүү дээ. Эмэгтэй Нээрээ тийм билүү? биш үү зүгээр л тэврүүлдэг. Йоо, яг зогч юм. Өө эмэгтэй хүн тэврэх чинь ийм гоё байд юм уу? И ч юм уу бор борноос өөр юу тэвэрдэг юм шиг. Чи чи хой номхон юм уу? Бор бор чи хоёулаа нэгээс тэврүүлдэг. Нүс мөс чи хой зөөлх юм. Бор борны дийл дороос гатгаад байдаг байхгүй. За. Гоё юм аа. Яа, бүтэж өглөө. Йоо. Нэг тийм бүд юмэрч шиг боллоо. За. За баяртай. Баяртай. Би чамайг хүлээнэ. Тү заавал ирээрэй за юу. За. Баяртай, сайн яваарай. Дуртай шүү болдроо минь чамд. Яа, гоё байна. Харанхуй, бүдүүлэг, соёлгүй, боловсролгүй гэдэг өнцгөөр нь битгий хараарай. Бид нар цэвэр ичимтгий Монгол бүсгүйн даруй занг хэтрүүлэл хийж байгаа нь энэ. Тийм ээ, бидэнд авч үлдэх үүх түүх соёл бахархлаас гадна Монгол хүний мөн чанарт орших олон сайхан нандин зүйлүүд бий. Тэр үүний нэг бол ердөө л энэ. Бид ийм л их гоё нандин учралтай, ийм л гоё нандин хайр дурлалтай хүмүүс. Ийм сайхан Монгол бүсгүй байдаг болохоор үр хүүхэд Монгол эр хүн болгоны хийморь нь босоо цагаан явдаг юм. Ийм сайхан Монгол хань байдаг учраас үр хүүхэд минь жаргалтай явдаг юм. Ийм сайхан Монгол ээжүүд байдаг учраас гал голомт минь бадарч явдаг юм. Энэ орчин дэлхийн зовлон хуваалцах ирсэн сүү үнэртсэн мөртөө дэлхийд цорын ганц хацаргоо Монгол бүсгүй үеийн үе магтан дуу.